Монгол түмний үндэсний их баяр наадам эхлэхэд сар гаруй хугацаа үлдлээ. Тулгуур төр байгуулагдсаны 2230 жил, Их Монгол улсын 815 жил, ардын хувьсгалын 100 жилийн ойн их баяр наадмын таны гоёлыг уурлахаар үндэсний хувцсны шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Уран ундрах компани хэдийнэ бэлэн болжээ. Шинэлэг шийдэл бүхий өнгө материалын өргөн сонголттой үндэсний хэв загварыг хадгалсан. Орчин үеийн чамин загвар хийцтэй дээл хувцсны захиалга 6 сарын 15 хүртэл авч байгааг дуулгахад таатай байна. Мөн та хөр хорхон шүсээр нэгсэн дээд зэргийн торго даавуугаар хийсэн малгай, дээл, бүс, гутал тэргүүтэн иж бүрнээр нь өөрийн хүсэл сонирхол арзмартаа нийцүүлэн сонгох боломжтой. Солонгос, Таиланд, Энэтхэгээс оруулж ирсэн сайн чанарын материалаар уралсан үндэсний хэв загварыг орчин цагийн хийц дизайнтай хослуулан гаргасан чамин тансаг гоёлоор ганхархыг хүсвэл та тус талааныг сонгон үйлчлүүлээрэй. Манай хаяг Гандан телевиз Дасганы авааны уул зураас Гисэр сүм рүү уруудах замд харилцах утас 70 14 14 84 99 24 57 20.